За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхээ дугаараар уламжилт идэ ундааныхаа нэг жорыг хүргэж байна. За гүзээнд битүү чансан толгой. За эхлээд гүзээгээ сайхан цэвэрлээд бэлтчихнэ. За тэгээд үүн дотроо одоо хоньны хуухалсан толгой ингээд сайхан цэвэрлээд угаагаад бэлтцсэн байгаа. За ингээд эхлээд гүзээндээ толгоогоо хийн. За ингээд үүн дээрээсээ ногоонуудаа хий. За ямар ч төрлийн ногоо байж болно. Төмөс. За би төмөс ловон сонгон сарамсаар амтлах гэж. За нэг бүрэн хис сонгон ингээ хуваагаад хийчихье. Мөн 2 хумс сарамс. За тэгээд мөн энэ хунчир гэдэг ийм ургамал байдаг. Ургамлын үндэс байдаг. За үүнийг одоо гадуур дэлгүүрүүдээр худалдаалдаг. За үүнээс нэг ширхгийг хийчихье. Хунч та бүхэн мэдэх бах хунчир одоо хүний дархлаа дэмждэг ийм ач холбогдолтой. За тэгээд за ингээд ногоон сонгомд сайхан үнэр амт оруулдаг. За ингээд бүх ногоогоо хийгээд за тэгээд баг зэргийн давс хар перт баг зэрэг. За ингээд ойролцоогоор нэг 500 мл ус. За ингээд гүзээнийхээ амыг сайтар боон. За ингээд бэлэн боллоо. Одоо үнийгээ буцалж байгаа ус тоогоор угаа хий. За ингээд сайн таглаад 3-4 цаг гүзээгээ битүү чана. За ингээд хоол манд бэлэн боллоо. Та бүхэн хөдөө гадаа явж байхдаа эсвэл гэртээ ч гэсэн гал дээр хийж туршиж үзээрэй. Тамир тэнхээ сэргэн ядаргаа тайлна бас маш амттай сайхан хоол болно шүү. За тэгээд та бүхэн туршаад үзээрэй. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.